А? Яг таарсан байна. Та юм олж харж байгаа юм уу? За, та тийшээ урагшаа алах та. Цаашаага. Таны бүтээрч оров. За, шинэ оны мэнд өргөе яана. За шинэ оны минь төргий. За, одоо танаас нэг юм уу хоёр асуулт асууя. Одоо орж ирэх хүмүүс харахад таны бодлоор өнөөдрийн гүнж ханхүү хэн гэж бодогдож байна? Яна би орж ирсэн дандаа айгүй гоё. Залуухан хөөрхөн охтод байгаа байхгүй нэрийг мэдгүй. Нэрийг мэддэг нэг ч хүүхд Мишель. Ингэж нэр ингэ зааж олно нэ. Үгүй бүгдээрээ амар хөөрхөн охтод дандаа хөөрхөн л охтод ирээрээ. Тэр хутга асуулт байна. Заавал зоон. Яна. За Мишель. Мишель, гүнжээр нь Мишель. За ханхүүгээр нь ингэж бодож байна. Хүүг нь одоо нөгөө нэрийг мэдгүй. Яна. За мама Чингүн. За чингүү гинэ. За, за баярлалаа нэ. За шинэ оны минь. Баярлалаа. Та бүхэн ч гэсэн шинэ оны минь да. За одоо над ганц асуулт асууя заяа. Чиний бодлоор өнөөдөр энд хүмүүс дөрөөс энэ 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 үдшийн гүнж ханхүү хэн гэж бодож байна? Би өөрийгөө бодчих болох уу? За ханхүү нь гэж бодож байна ханхүү. Яг одоо бүгдээрээ ирээгүй болохоор би яг сайн хэлж мэдэхгүй байна. Аа, тэг чи харж шийдэж чадахгүй хаа. За шууд хэлнэ шууд заавал хэлнэ. Ийш юм байх. Мэдэхгүй байна. Бүгдийг ирэхээр Хэрэн чи надад нэг уух юмны өртөө шүү за тэгвэл. За за. За шинэ оны мэнд. Шинэ оны минь төргий. За над ганц асуулт заяа. Өнөөдөр чиний бодлоор энэ хүмүүс данаас өнөөдөр үдшийн гүнж ханхүү хэн гэж бодож байна? Аа, үдшийн гүнж ханхуу энэ бүр амар хэцүү асуулт. Заавал хэлнэ. Хэлэхгүй бол надад уух юм авч өгнө шүү. А гүнж нь халиуна гэж магадгүй. За гүнжээр нь магадгүй. За гүнжээр нь манай халиуна. Эсвэл урна. За ханхүү нь Ханхуу юу? Өнөөдрийн залуучууд бүгд гоё байна. заавал нэр зохино. За. Нэрийг мэдэхгүй шүү дээ. Тэгвэл заач энэ тэрэг. А цогоо ах бол. За цогоо цогоо ах шинэ жил. За нааш. Бичлэгэнд орсон уу? За ишаараа. За одоо зүгээр юм асууя. За. За энэ онд хийсэн хамгийн их хийсэн том ажил чинь дараа жилийн зорилго чи юу байна? Их сургуультаа орсон. Дараагийнх нь төгсгөл байна да. За баярлалаа. За шинэ оны мэнд. Шинэ оны мэнд. Шинэ оны мэнд. Шинэ оны мэнд. За одоо ганц л асуулт чи өнөөдөр энэ үдшийн ханхүү гүнж хэн хэн гэж бодож байна? Заавал нэр зохинд үгүй бол надад уух юм авч өгнө шүү. Хин гэж бодож байна гэж зүгээр таах юм уу? Энэ гэж бодож байна. Энэ үгүй юм шиг байна. Өөрөө Гана бодлоо. гана болохыг. Эргэтэй гана. За манай ханхүү. За. За гүнж нь. Гүнжин мэдгүй. За надад нэг уух юм авч өгөх юм уу? Надад нэг юм уух юм авч өгөр. А заавал хэлэх юм уу? Тий. Гүнжин за сумья. Сумья. За гүнжээр өөрөө чинь гүнж гэж. Бол болно гэж таасан. За ханхүү. нь. Ханхуу юу? Да. Мая гэж. За ханхүүгээр нь зам намаа. За тэгвэл гүнж нь хэн гэж бодож байна өнөөдөр? Тэг бүгд сайн танихгүй шүү дээ хэн байх юм бол та. Заавал таньдаг хүн явах болохгүй шүү дээ. Харж байгаа л. Бичлэг яваа. За окей. Тэгэхээр сум ялах. За за сумья гинэ. За баярлаа. За шинэ оны мэнд байна. Шинэ оны мэнд. Одоо танаас нэг юм асууя. За. Өнөөдөр таны бодлоор энэ үдшийн гүнж ханхүү хэн гэж бодож байна? Би гүнжийг нь тэр явж байгаа охин нэрийг мэдгүй тэр цагаан хувцастай. Окей. За ханхүү нь. Ханхүү нь хүслэн. Хүслэн гинэ. Манай За. хүслэн. Аа, за хүслэн харж ивэл ханхүү гэж юм шүү. Гүнж нь бас харж ивэл тэр цагаан болоо шүү. Манай нөхөр хамгийн гоё нэсэн. Гоё гэрэнч би гэрэнч дуртай. Тийм дээ. За баярлалаа нэ. Баярлалаа. За шинэ оны мэнд төргий. Шинэ оны минь. Танаас нэг ганц асуулт асууя. Таны 2025 онд хийсэн хамгийн том ажил болон дараа жилийн зорилго юу вэ? Энэ жил 25 оны зорилго бол ер нь бүгдийг нь биелүүлээд дууссан байгаа. Одоо 26 оны зорилго бол одоо Орноор л аялах төлөвлөгөөтэй байгаа даа. Гадаад орноор аялах төлөвлөгөөтэй байгаа. За, баярлаа. За, шинэ оны мэнд. Шинэ оны мэнд. За, өөрөөс чинь нэг юм асууя. Өнөөдрийн үдшийн гүнж ханхүү хэн гэж бодож байна өөрөө чи бодлоо? Би. За, гүнж, за, өөрийгөө тодорхойл. За, ханхүү нь хэн гэж бодож байна? Мэдэхгүй байна. Одоо тэгээ заавал зохино. Үгүй бол надад уухан авч өгнө. Нэрнүүдийн ч мэдэхгүй шүү дээ. Хэлэхгүй бол надад уухан авч өгнө. Заавал нэр хамаагүй шүү дээ. Энэ байна, энэ байна гэ. За, ингээд. За, энэ юм. Аль? Энэ зал. Бамбруу шинэ. За, баярлалаа. За, шинэ оны мэнд үргээ. Баярлаа. Одоо гоё яргаж байна. Баярлаа. За, одоо нэг юм асууя. Чиний бодлоор өнөөдрийн үдшийн гүнж ханхүү хэн гэж бодож байна? Гүнжин би. За, за, тийм ээ, тийм ээ. За, ханхүү нь ингэж бодож байна. Ханхүүг нь одоохондоо арай шидээг байна. Явандаа гарч. Өртөн баггүй юу? Одоохондоо алга байна. Яг нүдэн Нүдгүй бол надад уухан авч өгнө шүү. Аа, за. Үгүй, нэрийг мэдгүй бол яах юм? Зүгээр энэ энэ за. За. За, манай ганах хэллээ. За, баярлаа. За, шинэ оны мэнд үргээ. Шинэ оны минь. Баярлаа. За, тайрын хувьд өнөө тайрын бодлоор өнөөдрийн үдшийн гүнж ханхүү хэн гэж бодож байна надад харсан хүмүүсээс? Танихгүй болохоор сайн мэдэхгүй байна. Заавал нэр хамаагүй, таньдаг хамаагүй харж байгаад энэ вэ, энэ вэ гэж хэлж болно. За, арай л шийдэх болоог байна да. Арай болоогүй. Арай болоог байна. Нэг юм өстэй юм өссөн байгаа гэж. Аль 3 2 өмссөн. Тэг цагаан хормотой. Аа, за, манай хөтлөгчийг сонгосон байна. За, ханхүү нь ингэж бодож байна. Ханхүү юу? Ханхүү арай ирээг байна. Ирээг байна. За, тэгвэл Ханхүүгийн харин мэдэхгүй байна. Та харж байгаа л болъё. Харж байгаа л. За, баярлаа. Баярлаа. За, шинэ оны мэнд. За, шинэ оны мэнд. За, ганц үлцээ. Чиний бодлоор өнөөдрийн үдшийн ханхүү гүнж хэн гэж бодож байна? Эмэгтэй бас бол заяа үгүй азаа. Азагч юу? За, ханхүү нь. Ханхүүг нь мэдэхгүй байна. Заавал хэлнэ үгүй надад уухан авч өгнө. Очоо авчаас. Чи хэлээч. Би өөрөө ханхүү болно. За, өөрийг анхуу гинэ. За, баярлаа. За. За, шинэ оны мэнд. Юм асууя. Оо, сайн байна уу? Шууд ингэж хэлчих юм уу те? Аа. За. За, өөрөөс чи нэг юм асууя. Таны 2025 онд хийсэн хамгийн том ажил болон 2026 оны зорилго юу вэ? Аа, миний 2025 онд ажил ажил нь өөрийнхөө шинэ хоббиг эхлүүлсэн. Тэгээ шинэ хоббиг эхлүүлсэн. Тэгээд тэр хоббигоо ч гэсэн 2026 онд хөгжүүлээд явъя гэж бодоод байна. Ямар хобби юм бол нууц шүү. Тэр нь жоохон нууц. За, баярлаа. За, шинэ оны мэнд байгаа. За, баярлалаа, шинэ оны мэнд. За, таны 2025 онд хийсэн хамгийн том ажил болон 2026 оны зорилго юу вэ? Ума юу юм дээ, тэгээд 25 онд чи аягүй их юм боллоо шүү дээ. Тэр донд бол амжилттай юмуд их байлаа, хэцүү юмуд байлаа. Тэгээд дараа жил тэгээд одоо байгаа асуудлуудаа шийдэл тэгээд хичээгээл явъя гэж бодож байна да. Таны зорилго юу вэ? Миний хизээний 26 оны юу? Одоогор тодорхойлоогүй. За, баярлалаа. Сайхан баярлалаа. За, хоёулангаас чи асуучих заяа. 2025 онд өөрийнхөө хийж бүтээсэн хамгийн онцлог зүйлээ хэлвэл. За, эхнээс нь. Хийж бүтээсэн хамгийн онцлог зүйл. Тий, хамгийн онцлог. Өөрөө. Аа, за, би болохоор манай ажил болохоор нөгөө нэг хаалт сольдیں۔ Тэрийг хийсэндээ би их баярлдаг. Тэр айгүй Японы хамгийн алдартай том байсан болохоор тэрийг би үнэхээр онцолж байна. За, бачкаг. Хийж бүтээсэн зүйлээ. Өөрийгөө онцлог тодорхойлох зүйл гэж. Онцлог өөрийгөө. Юу юм болоо? Юу ч байсан. За, ер нь бол найз охинтой болох шахсан гэх юм уу. За, баяр хүргэе. За, одоогийн байдлаар энд ирсэн залуучууд, охтууд, эмэгтэйчүүдээс харж байгаагаар энэ үндшийн ханхүү гүнж нь хэн болно гэж бодож байна? Гүнжээс нэг. За, гүнж нь болохоор ер нь бол ойлгомжтой л байгаа юм л та. Азаа гэж бодож байгаа. За, ханхүү нь. Ханхүү нь бол өстой мэдхгүй тэрийг бол. Би бол би яг мэдгүй юм. Наас харж байгаа дөх юм ба штэ. Тийм, ер нь бол азаа. За, окей. Ханхүү нь болж магадгүй бас. За, гүнж нь хэн болно гэж бодож байна? За, би анх удаага орж ирж байгаа болохоор тэгээд сайн уг нь харж аваад байна. Тэгээд мэдэхгүй байгаад наа. Нэрсээ мэдэхгүй байгаад байна. Нэр нь хамаагүй л дээ. Өөрөө харж байгаа л харж байгаа л өгнө штэ. Тэгээд за, энд өгч. За, баярлалаа. За, hi guys. Та хэдээс барснаа ш та. За, энэ үчийн гүнжин хэн болно гэж бодож чинь чиний хувьд? Мэдэхгүй байна. Чи шууд хэлдэ одоо харж байгаа. Мэдэхгүй байна. За, хатнаг гэв. Тэгээд бүгд л үзэсгэлэнтэй байна да. Нэг азтай охид болох та. Чи алинд саналаа өгнө гэж бодож байна? Ингээ харж яваад бол сайн харааг байна бас. Анхун төгөө бол. Окей. За, анхуу болох магадaltaй хүнээс аа. За. Одоо нийлээ. Одоохондоо харж л байна те. За, тэгвэл Оо, гац. Гүнжин асуусан шүү дээ. Ханхүүг нь бас асуусан те. Төөгөө. За, окей. За, баярлалаа. Шинэ оны минь. Оны минь. Аа, шинэ оны минь. Хэлэх сүлээг байна уу? Hello, my name is Түрүүн гэрээсээ гацаа гэсэн. Ирээдүйд байна. Чи хийвээс өөр хүн хийвээс юм уу?